бидний эрхэм нөхөр хамтран зүтгэгч сургууль хүмүүжүүлэгч Цэгмэдийн цогхүү 2019 оны 8 дугаар сарын 29-ний өдөр өвчний улмаас таалал төгсөж бид бүхэнд нөхөж боршгүй хүнд гарц тохиолоо. Цогхүү нь 1960 онд Хинтийн аймгийн Биндер суманд Цэгмэдийн 3 дугаар хүү болон мэндэлжээ. Тэрбээр 1979 онд Хинтийн аймгийн Биндер сумын 10 жилийн дунд сургуулийг дүүргэж, 1979-1982 онд улсын багшийн дээд сургуулийг түүх газар зүүн багшийн мэрэгчлэр төгссөн. Ажил хөдөлмөрийн гараага 1982 онд Дорнод аймгийн Чой Болсон хотын Гастилогийн нэрэмжит 10 жилийн 1-р сургуульд багшаар эхэлж, улмаар 1983 онд Чой Болсон хотын 2-р 10 жилийн сургуульд хичээлийн эрхлэгч, аймгийн боловсролын хилцэн сургалт арга зүйн кабинетийн эрхлэгч, 1992 оноос боловсролын амны суур боловсролын газарт мэрэгжилтэн, 1998 оноос экологийн боловсролын төвийн захирал, нийслэлийн 10 жилийн 2-р сургуулийн захирал, 2008-2012 онуудад нийслэлийн Сүхбаатар дүүргийн боловсролын хилцээний дараагаар тус тус тэмдэглэгдэн ажиллаж байв. Мөн тэрээр Монгол-Японы хөгжлийн нийгэмлэг, Глоб Эколог байгаль орчны холбоо, Авиас оюуны нийгэмлэг зэрэг нийгмийн төлөө үйлчилдэг төрийн бус байгууллагуудыг үүсгэн байгуулж, хөдөө орон нутгийн сургуулиудын сургалтын орчин нөхцөлийг сайжруулах, багш нарыг сургаж хөгжүүлэх, хүүхэд залуусын Авиас чадварыг хөгжүүлэх чиглэлээр олон төслүүдийг амжилттай хэрэгжүүлж байлаа. Тэрээр сурагч шавнар сургууль хамт олондоо өөрийн мэдлэг чадвар, оюун ухаан, хүч авьяасаа бүрэн зориулж, хайр хүндэтгэлийг нь хүлээсэн сургууль хүмүүжүүлэгч, манлайлагч байсан юм. Түүний хөдөлмөр зүтгэл, боловсролын салбарын хөгжилд оруулсан хувь нэмрийг нь төр засгаас өндрөөр үнэлж, Монголын залуучуудын холбооны тэргүүний залуу алтан медаль, боловсролын тэргүүний ажилтан, төрийн дээд шагнал алтан гадас одон болон ой медалуудаар тус тус шагнасан юм. Эрхэм нөхрийн минь чигч шударга, хүнлэг нинжин, өгөөмөр тус сэтгэл, эрмгий зоримог, ирч хүчтэй, бүтээлч нөхөрсөг зан чанар, торгон мэдрэмж, олон зуун шав найз нөхөд хамт олон биднийхээ сэтгэл зүрхэнд үрд өгүүлэгдэн дурсагдах болно. Түүний гэр бүл, хайр дээж, үр хүүхдүүд, ахтуунаараа найз нөхөд төрөл төрөхсөд нь гүн эмгэнэл илэрхийлээ. Боловсрол соёл, шинжлэх ухаан, спортын яам, Багшийн мэрэгжил дээрлүүлэх институт, нийслэлийн боловсролын газар, Сүхбаатар дүүргийн боловсролын хилтэс.